За даваа гаргийн дасгал эхлэхэд бэлэн боллоо. Бүгдээрээ дасгалаа эхэлцгээе. За бэлтгэх байлаа аваа зогсъё. Хөлдөө мөрний эмч зайтай. Нуруу зэх, өвдөг шулуун зогсол. За амьсгалын цахлаар эхлэхдээ гараа ташаанд даваад эрүүг дээш өргөд хамраар гүнзгий амьсгал авлаа. За буцаж гаргана. Эрүүг цээж унааж хамраар гаргалаа. За дахиад нэг удаа давтлаа. Эрүүг дээш маш сайн сунгаж хамраар авна. Амьсгалаа гаргахдаа эрүүг цээж унааж хамраар гаргана. За ихцэрлээ бэлдэх байдал. Мөрөө өргөж хоёр та барьж өгнө. 1 2. За буулгалаа. Дахиад нэг удаа давтлаа. 1 2. За хоёр тал руу хүзүү баг зэрэг тойргоор ардаа шахаж өгнө. 1 2 3 4. За эхний байралдаа буцаад очих. За хоёулын дээш өргөд урдаа зөөлхөн буулгаж өгнө. 1 2 3 4. За хоош нь буюу эсрэгээр нь дал мөрөө авчиад ардаа барьж өглөө 4 3 2 1. За мөрөн дээрээ хоёр гарыг барьж. За урдаа дохойг нийлүүлэх буюу дал нуруунаас сунгаж барьлаа. За эсрэгээр нь цээжийг урагш төвлөгж далаа авчиж. 3 2 1. За мөрөн дээр барьсан ивээр зүүн гар ихтдээш баруун гар ташаа руу. За ихтдээш маш сайн тэмүүлж өгнө. Эсрэгээр нь баруун гар ихтдээш гараас нь дээш нь тэмүүлж өгөөрэй зүүн гар ташаа руу. 4 3 2 1. За гараа буулгаад гараа ташаандаа барьж өглөө. За хөл хооронд нэг атгсан гарын хэмжээтэй. За зогслоо. Баруун хөл урагшаа нэг алхам сууж өгнө. За дээшээ босохдоо өлмөрөөс түлхэж урдаас түлхэж босох юм. За зүүн хөл урагшаа 1 2 3 4. За хайлал хурд хөлнөөс түлхэж босохыг хичээгээрэй. За суухдаа мэдээж өвдөг шулуун. Нугасаас 90 градус өсгөж суун. Аль болох нуруу зэх. За сүүлийн 2 1 2. За үргэлжлүүлээд сунгалтын цэцгэл. Хөлдөө мөрнөөс арай том шид зайтай салгаад гарыг алдлаа барьлаа. За баруун гар зүүн хөлний шагаа руу буюу шилбрөө ортолж сунгаж өгнө. Эсрэгээр зүүн гар руу дээш харна. 3 4. За гараа сүлгээ бүгдээр зүүн гар баруун хөлийн шагаанаас 5 6 7 8. За гараа буулгаад үргэлжлүүлээд амьсгалын цэцгэл хөлөө өсгөгөөр нь сайн шахаж зогсно. За гарыг алгыг гадагш нь харуулад өлмийн дээр дээш гарч гүнзгий амьсгал авлаа. За төгжиж барих ёстой байгаа. 4 3 2 1. За гарын алга гадагш нь харуулад амьсгалаа гаргалаа. За бүгдээр амьсгалын цэцгэлээ дахиад нэг удаа давтлаа. Гарын алга гадагш харлаа. За гарын алга гадагш нь харуулад амьсгалаа зөөлхөн гаргаад бүтэн уулан дээр зогсож. За баярлалаа.